Та бүхэн сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид Reverse Grand Prix гэх видеог үзнэ. За за эндээс бол цагаанаас бол бид нар энийг хийхгүй, харин цагаан энийг гамбит дарна. За одоо эндээс маань манай Е5 энэ маань ингээ англи гараа ихэнхдээ ингэж төлөвлөл англи. За тэгэхэд манай C3. За тэгэхдээ манайх манай C6 айлгүй түлхэж байна. Энэ маань англи гааны 80-ны энэтэх морь C6 гэдэг хувилбар. За тэгэхэд манайх хүү F5. За тэгэхэд айлын тэмээ манай морь руу харж байна. За тэгэхэд манайх эндээс морь F6. За ингэхэд маань айл ингэж түлхэж болно, ингэж түлхэж болно, ингэж түлхэж болно. Ингэж түлхэхдээ энэ гурван нүдлийг манайх ингэвэл ингэнэ. За ингэсэн чинь ингэнэ энэ хоёрын айлны манайх бол хийн. За тэгэхэд айл маань Е3. За Е3 гэхэд айл маань D5. Манайх D5. Тэгэхэд айл манайхыг идэнэ. За идэхгүй бас нөгөө нэг тэмээрээ бас идэж болно. Тэгэхэд манайх ийшээ тавтлангоо бас ийшээ тавталж байна. Хоёр юм руу. Тэгэхэд айл маань эндээс аль нэг хувилбарыг нь сонгоно. За тэмээ G2 байж болно. Тэгэхэд манайх ийшээ ороод ацлахад бэлэн боллоо. За бас D4 ч байж болно. D4 гэхэд манайх бол хүү түлхээд одоо тэмээ бол эндээс олдож чадахгүй. Манай энд шална. За айлын биз ийш орлоо. Манайх одоо айлын тэмээ хөөлөө. Одоо ингээ айлын тэмээ бол ийшээ орж болохгүй, ийшээ энийг идэж болохгүй, энийг идэж болохгүй. За тэгээд ийдээ айл тэмээ олчихоо. Тийм учраас манай эндээс цагаан маань ингэж унасан. Тэгэхдээ манайх түлхлээ. Айл тэмээ G2. За хэрвээ А3 гэсэн бол манай морийг хөөгөөд тэгсэн бол манай мориор идээд айл маань идэхдээ манай мориор идээд за тэгээд тэмээ байна. За хэрвээ айл тийм идээд тэг ийшээ тавтлана. За тийм учраас айл маань тэмээ G2. Тэгэхэд манайх шаг айл нь ноён холдлоо. Манайх ийшээ тавталж байна. За айл маань хамгааллаа. Манайх молиун тавтлаа. Айл хамгаалсан. <coughs> Тэгэхэд одоо манайх эндээс ийшээ тавталж байна. За айл маань мой гаргаж хамгаална. Манайх тэгсэн ч идлээ. Айл маань идлээ. Манайх энийг идлээ. За тэгэхэд айл маань идэнэ. Тэгэхээр манайх энд татс шалчин. Тийм учраас айл маань эндээс манай морийг идэнэ. Тэгэхэд манайх тэргийг идэнэ. Айл маань бизээлээ. Манайх тэмээ идлээ. Айлын биз манай хүүг идлээ. Манайх морийг идлээ. Шаг манай 88. За тэгэхэд айлын биз за тэгэхэд манайх тэгээ шаллаа. Холдохгүй мэдээж холдох магадлал чинь тийм учраас хамгааллаа. Тэгэхэд манайх энд тавьж иш одоо ийд энийг идээд эсвэл ноёноо урагшлуулаад атлаа тэр За тийм учраас айл маань дараанаас олж байна. За тэгэхэд манайх ноёноо олдуулаад энд тавихыг бодлоо. Бас энд цохино. За тэгэхэд айл маань H4. За тэгэхэд манайх тавьдгаа тавилаа. Айл татсан. Шаг. Энэ бол сайн үйлдэл. За тэгэхэд айлын ноён холдоно. За тэгэхэд манайх идээд шаг. Энэ бас л сайн үйлдэл. За идэхэд шаг холдлоо мат. За хэрв айл эндээс тэмээрээ ингэж нүүхгүй мориор ингэж нүүсэн бол манайх идээд манай айл идээд манай морь ийш тавигдаад тэгэхэд айл маань D3. За D3 гэхгүй бас D4 гэдэг. Тэгэхэд манайх дахиад түлхэнэ. За ийшээ тавталж байна. Тэгэхэд айл маань тэмээгээ. F1 хамгаалж байна. За, тэгэхэд манайх бизээ оллоо. Айл манай бизийг үгүй морийг хөөж байна. За, тэгэхэд манайх шааллаа. Одоо идэж. Тэгэхэд манайх идээд тэр зүүн довтолж байна. Айл маань эндээс морио F3. Тэгэхэд манайх тэмээ D7 айл маань сэлэглээ. Тэгэхэд манайх нэвт дарж байна. За, ингэхэд одоо айл маань морио болохоор алдуулж болохгүй. Тийм учраас E4. Хэрэв айл манайхыг идэн гэж бодож байгаа. Тэгээ хэрэв манайх идвэл айл дарна. Тийм учраас манайх хүүгээр иднэ мэдээж. За, тэгэхэд айл маань манай тэмээрээ довтолж байна. Яг бол манайх дахиад нэг түлхэхэд л одоо ингээд айл маань одоо энэ морио алдуулж чадахгүй. Тэгээд ямар нэгэн үйл хийхэд нь манайх ингэж түлхээд за энэ морь ичих учраас айл маань ингэж нүүсэн. Тэгэхдээ манайх тэмээ D6 айл маань идлээ. За, тэгэхэд манайх хүүгээр идсэн. За, тэмээ энд тавилаа. Манайх сэглэглээ. Хоёр нэвтэн үү байна. Айлд бол нэг л яг нэвтэн үү гэхгүй. За, ерөнхийдөө тэгээ манайх бол хоёр хүүгээр бас илүү болцсон. Тийм учраас манайх ялна. Та нар энийг бас компьютераар шинжилгээ үзээрэй хийж хийсээр. За, тийм учраас айл маань ингэж нүхэхгүй D3. За, тэгэхэд манайх C түлхлээ. Одоо айл маань идэнэ. За, идэхгүй бас А3 гэж болно л доо. Тэгэхэд манайх бизээ энд тавина. Хэрвээ идэх юм бол тэргийн чинь. Тийм учраас айл маань бас гайхаж байна. Тэгэхдээ айл маань бас D2 гэж бас болно л доо. Тэгэхэд манайх бол энийг идэж шалаад айл урагшлаа. Манайх бизээ энд тавилаа. Айл F3 ноён хүүгээр садлаа. Айлын ноён холдлоо. Шаг дээшлээ. Мат. За. Тийм учраас айл маань эндээс мэдээж А-аас иддэг нь B4. За, ингэхэд манайх идэнэ. Айл маань идлээ. Манайх мэдээж шална. Хэрэв манайх сая идсэн бол айл маань атас шалаад миний цэгийг авахсан. Тэгэхдээ манайх идэж болохгүй. Шаг айл маань тэмээ хамгаална. Манайх тэмээ идлээ. Айлын ноён идлээ. За, шаг. За, тэгэхэд айл маань холдлоо. Е4. За, одоо эндээс бол тэмээ бол хөдөлгөөнг олж байна. Тийм учраас идэнэ. Тэгэхэд манайх энийг идэнэ. За, идэж та ийшээ тулж байна. Тэгэхэд манайх шаг холдлоо мат. За, тийм учраас айл маань эндээс дээс иддэг нь. За, тэгэхэд манайх шаг айлын ноён F1 манай хүү түлхлээ. Ингэхгүй бол айл маань дахиад идэнэ. Тийм учраас давруулж болохгүй айл байгаа. Тэгэхэд айл маань энд бизээ А за ингэж нэн шална гэж бодож байна. Тэгсэн ч манайх тэгүүлэхгүй идэнэ. За, тэгэхэд айл маань идлээ. Манайх тэмээ хамгаална. За, тэгэхэд айл маань биз А6. За, манайх тэгээ Б 8. Тэгэхэд айл маань түлхэж байна. Яг бол энд тавиулахгүй тул тэмээг. Хэрэв энд тэмээ тавих юм бол шаг, ташаа шаг, ташаа шаг гэд ингэж тэр эхэлнэ. Тийм учраас айл маань энд тэмээ тавиулахгүй бодож байна. А хүүгээ хамгааллаа. Тэгэхэд манайх бизэн тавиад энэнийг мориор идээд айл тэргээ тэгэхэд манайх цохино. За, тийм учраас айл маань тэмээ татлаа. Манайх идээд бас тэмээрээ довтолж байна. Бас ийшээ матлан гэж байна. Тийм учраас айлын тэмээ эндээс Е1 хамгийн зөв гарц. Тэгэхэд манайх тэмээ ийшээ айлын тэмээтэй тулалдаж байна. За, тэгэхэд айл маань хамгааллаа. Тэгэхэд манайх идэнэ. За, айл маань тэргээ идлээ. Манайх тэргээр идэнэ. Энэ бол бас зөв нүүдэл. Айл одоо ноёноор л идэнэ. Шаг. Айл холдлоо. За, ерөнхийдөө айл маань яаж ч нүүсэн малуулаад байгаа учраас айл маань C-ээс итгэн D5. Одоо ингээд манай молио довтолж. За, тэгтэн манайх май холдуулаад ийшээ болно, ийшээ довтлоо. За, тэгэхэд айл дахиад D3 эсвэл D4 аль нэг нь сонгоо. За, тэгэхдээ энэ D3 гэж түлхвэл айлд илүү үлдсэхтэй. Хэрвээ D4 гэж түлхэх юм бол манайх E4 эсрэг. За, тэгэхэд айл маань хичнээн энд бэлсээ тавьсан ч шаг айлын ноён холдоно. Манайх одоо тэмээ D6 айлын морь H3, манай морь G4. За, одоо ийшээ ингээд довтлоход бэлэн болж байна. Хүчээ эхлээд төвлөрөөл манайх. Тэгэхгүй шууд идээ дуугаа ас явчих болохгүй. За, тийм учраас айл маань эндээс морь B5 одоо энд тавьж байна. За, тэгэхэд манай холд гэл сэлблээ. За, тэгэхэд айл маань манай тэмээгдэж байна. За, манайх бэлсээ идлээ. Айл маань F3. За, хоёр юм руу тулж байна. Тэгэхдээ манайх идчихэж болно. За, тэгэхдээ манайх энэ удаа идэхгүй. Та нар эндээс яаж гэж бодож байна? Би та нарт бага цагийн хугацаа өгье. Морь H2 шаг. За, энэ маань сайн нүдэл. Одоо айл маань идэнэ. Идэхдээ манайх энийг идээд одоо энд мадлана. Эсвэл тэргээ алдаж байгаа. Тэгэхэд айл маань ноён G1. За, тэгтэн морь E1 рүү ороод энд шалахад бэлэн болж байна. За, тэгэхэд айл маань D6 шаг одоо нээж шалж байна. Тэгэхэд манайх холдлоо. Айл маань бас холдож байна. Тэгэхгүй бол холдохгүй бол манайх ингэж шалчихна. Холдлоо, айл маань манайх идлээ. Одоо айл маань идэхгүй, мэдээж энийг идэнэ. Тэр түрүүн идсэн бол манайх идэж шалаад айл дахиад буцаж орж хамгаална. Эсвэл ноёноо холдуулна. За, тийм учраас айл маань эндээс энийг идэж байна. Тэгэхэд манайх морио татаад энд мадлахад бэлэн боллоо. Айл маань тэмээ гаргасан. Тэгэхэд манайх хоёр юм довтолж байна. За, тэрийг холдоход энд шална. За, эндээс бол хэдэн нүүдлийн дараа манай хар мадлана. Та нар хүсвэл бас энэнийг яг энэ байршлыг шинжилээ үзээрэй. За, тэгэхэд айл маань мэдээж D3 D4 гэж түлхэхээр манайх дандаа E4 гэж нүүх ёстой. За, айл маань D3 гэн шээ. Тэгэхэд манайх за энэнийг идэнэ. Айл идлээ, манайх идлээ. Манайхаас хамгаалж байна айл маань. Тэгэхээр хамгаалахгүй бол манайх буцаан морь энд тавиад ийшээ довтлоход бэлэн болно. Тийм учраас айл маань хамгааллаа. Тэгэхэд манайх C6. За, айл маань морь Е2 манай тэмээ гарч ирлээ. Сэлгээд сэлгээд бис гарч ирлээ. Ийшээ довтолж байна. Бас ийшээ довтлоо. Манайх одоо цэгээр хамгаалж байна. Дараанаас за тэгэхэд айл маань идсэн. Манайх идлээ. Айл идлээ. За, тэгэхэд бис Е7 манайх одоо ингээ энд тэмээ тавина. За, тийм учраас айл маань тэмээ гаргаж байна. Тавьдгаа тавилаа. Тэгэхэд одоо айл маань бисээ татна. Дахиад хөөлөө. Айл маань холдлоо. Хөөлөө. Дахиад холдлоо. Манайх хүү түлхлээ. Айл маань идлээ. Манайх энд тэмээ тавина. Одоо тэрэг зүүн довтолж байна. За, тэргээ мэдээж Е1 бис D7 одоо ийшээ тулж байна. Яа гол нь бисийг хөөгөөд байсан гэвэл одоо энэ хүлээнийхийн тулд хөөсөн. За, тэгээд одоо айл маань эндээс бол мэдээж F3 манай идээд одоо ийшээ мадлахад бол бэлэн болчихлоо. Эндээс айл бол молцсон гэж аахгүй хэдэн нүүдлийн дараа мадлуулна. За, та нар хүсвэл энийг шинжилж үзэж болно компьютераар. За, манай энэ хичээлийг үзсэнд баярлалаа. Энэний PJ-нийг авахыг хүсвэл энэ YouTube-ийн тэр бичиг дээр байгаа.. Манай хичээлийг үзсэнд баярлалаа. Баяртай. Дараагийн хичээлээр уулзъя.